За бүгдээрээ сайн мэнд санаа намайг цэнгэл гэдэг. Сайн мэнд санаа заяа байна. За ингээд өнөөдөр бид болохоор солонгос хэлний хичээл орохгүй. Харин ордонд нь яах вэ гэхээр маш сонирхолтой нэг шинэ номыг танилцуулах болно. Энэ номны нэр болохоор 365 асуулт 1460 хариулт гэдэг нэртэй ийм ном байгаа. За энэ номыг яаж хэрэглэх вэ гэхээр 365 асуулт байгаа. Тэгээд яг тухайн өдрийнхөө асуултанд та бүхэн хариулаад тэгээд 4 жилийн турш яг тэр асуултанд та давтаж хариулах байгаа. Тэгээд жил болгон тэр асуултын хариултууд нь мэдээж хэрэг өөрчлөгдөж явах байгаа тийм. Тэгэхээр тэр хариултуудаа яаж өөрчлөгдсөн, хувь хүнийхээ хувьд хэрхэн бас өсөж хөгдсөн бэ гэдгээ ингээ хараад шалгаад явах боломжтой, бас өөрийгөө илүү ихээр таних мэдэх боломжтой тийм асуултууд энэ онд багтсан байгаа. Тэгээд энэ урд нь байгаа цаг агаарын айкон дээр нь өөр тухайн өдрийнхөө цаг агаарыг эсвэл сэтгэл санааныхаа байдлыг тэмдэглэж явах боломжтой ийм ном байгаа. За тэгээд зоё өтөр болохоор энэ номноос 5 асуултыг сонгоод авчихсан байгаа. Тэгээд нэг нэгнээсээ одоо асуугаад явах болно. За ингээд асуултанд орчих. За эхний асуулт асууя заяа. За миний олсон асуулт болохоор хамгийн сүүлд шинээр нээж илрүүлсэн нууц авьяас юу вэ? За тэгэхээр хамгийн сүүлд нээж илрүүлсэн нууц авьяас. За маш олон юм байна да. За жишээ. За би зөвөр энэний болохоор зөвөр нэг хүн намайг ингэж хийж чадах уу гэд. Тэгээд өөрөө ч хийсэн чинь амар амархан болцсон. За. Тэгээд бас өөр хүмүүс хийж чадахгүй гэж магадгүй гэж бодож. За тэгээд энийг үзүүлье. За тэр гараа ингэж бариад зөрүүлж бариад. За. За тэгээд энийг урагшаа ингэж эргүүлээд. За. Тэгээд энэ зөвхөн толгоёо ингэж оруулаад зөрүүлээд буцаад заа ингэж гарах байна. Тэгээд нууц авьяас мэс юм уу те? Тэв өөрөө мдэггүй байж хагаад олсон. За. За одоо тэгвэл заа миний асуулт. За. За миний асуулт маань болохоор за жинхэнэ эрхчлөө гэж юу вэ? Жинхэнэ эрхчлөө? Аа. Таны хувьд. Миний хувьд жинхэнэ эрхчлөө гэх юм бол яг одоо хүсэж байгаа юмаа хийж чадах эрхчлөө юм уу? Одоо ямар нэгэн зүйл худалдаж авмаар байвал тэрийгээ аваад хаа нэг тишээ явмаар их юм бол тэрийгээ шууд ингээд биелүүлээд эсвэл хин нэгдээ уулзмаар байгаа бол тэр үнтэйгээ уулзах ч юм уу яг хийхийг хүссэн зүйлээд нь яг хийх тийм боломж бүрдсэн тийм хөцлөлд хийж хэрэгчлээ гэх юм. Миний хоёр дахь асуулт гэх юм бол амьдрал надаас циг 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 байхыг шаардаж байна. Хээ ямар хэцүү асуулт. Амьдрал чамаас ямар их шаарддаг? Амьдрал надаас их олон юм шаардж байна. За. За жишээлбэл хамгийн чухал хэрэгтэй хамгийн их юм байгаа чи гэж шаардж байгаа зүйл хэмэвэл юу вэ л та? Өглөөрт босох. За. Амьдрал надаас өглөөрт босохыг шаардж байна. Тэгвэл өөр ямар нэгэн зан чанарын хувьд ямар нэгэн шаардж байна уу? Илүү төвчээртэй байх ч юм уу эсвэл тийм юм байна уу? За тэн дээр их юм болч нэг тийм санаанд орж ирэхгүй байна. Гол нь эрт тусгал хэрэгтэй байна. Эрт тус чадахгүй унтчихаар ерөөсө тэр өдөр нь ерөөсө дороо л 11 12 болчих юм. Тэгэл 1 2 гээл ерөөс тэр өдөр алдчихад ерөөсө өдөр 1 2 гэж гараа их хэрэг чинь ерөөсө юу ч амжилт хийхгүй л байгаа. Өглөөл босох хэрэгтэй л байна л да. За. Харин одоо миний дараагийн асуулт гэх юм бол за энэ байна. Амьдралтаа баримтлагдах цааны зарчим юу вэ? Ямар зарчимтай вэ? Миний зарчим гэвэл худлаа ярих байх. Худлаа ярих таар. Яг үгүй. Нээ. Худлаа ярихгүй байх чинь ер нь бол миний зарчим байхгүй юу? Яг энэ. Тэгэж. Би ч угаасаа ямар ч үед зөвөр хүнд өмнөөл хийчихдэг. Худлаа ярих юм бол тэгээд тэрэн дараа нугасаа ер нь бол баригдах юм уу эсвэл илүү дахиад нэг өөр худлаа юм хэлэх болчих юм бол амар хэцүү байхгүй юу? Тийм болохоор анхнаас нь зүгээр үнэнгээ яриад явсан юм. Худлаа яриад баригдчихсан тохиолдол байна уу? 328
AM. Тэгэхээр нэг санахгүй нэгтэй хүн бол барьж үзсэн байх гэж байгаа. Хата ярьж барьж үзсэн. Барьж байгаагүй. Туршлахтай юм. За. За тэгвэл миний 3 дахь асуулт болохоор аа үзчихсэн хамгийн өөртөртэй кино юм кино байсан бэ? За нэг хит хитэн кино санаанд орж ирчихсэн шүү. За. За гэхдээ хамгийн сүүлд үзээд яхаа уйдсан кино гэх юм бол за ер нь хамгийн өөртөртэй кино гэх юм бол 19 онд нэлээсэн Ad Astra гэдэг кино байсан. Тэр ч амар өөртөртэй кино байсан. Яг юу нэг тэр нь өвөл явлын болохоор сансар төрөмж аа тэгээд ингээд сарнаас марс руу ч юм уу ингээд өөр гариглах байх чинь ингээд 60 хоног 90 хоногтай ингээд 2-3 сараар хурж очино. Тэгээд тэр гол төрийн хүмүүс болохоор багийн хүмүүстэй санаанд байж яах алдсан байхгүй. Тэгээд ганцаараа тэгээд ганцаараа ингээд 90 хоногийн ингээд өвөл явлал ингээд ганцаараа явна. Тэгээд би нэг мэдчих бүр ингээд гүдэрцэн үзсэн ингээд яг нөгөө залууч ингээд цонхоор ингээд хараад гүтрээд байгаа байхгүй. Би дагаад бүр гүлэрсэн гэж. Тэр ихтэй бүр амар өөтгдөг. Яг уул нь хүмүүс гоё кино гэж үнэлсэн байлээ л дээ. Би яг уйдаад. Сансрын юм үтгэж яг уйдаад. Тийм. За миний төгөл дараагийн асуулт. Ахаа мэлэ. За хизээч идсэн уйдтгүй хоол. Ямар хоол вэ? Дахианы махтаа болоод. Дахианы махтаа. Дахианы махлаарсан бол хамаагүй. Ер нь дахианы махтаа болоод. Дахианы махтаа бантан. Баян гэдэг тийм. Шарсан дахиа махтаа. Эсвэл трак чик гэж юм уу? Шарсан бантан. Зүгээр зүгээр чикен. Чикен? Натай юм. За тэгвэл чиний идээд өйдөх гол чинь юу? Них гэвэл бүлгүй. Энэ бол яг шинжлэх ухааны үндэслэлтэй. Яг нотлохон дээр суурилсан. За. Тийм үрдэн гарсан баг. Солонгост нэг очиод багш би нэг 30 хоног бүлгүй идэж үзээд. За. Тэр айл нь яж хахтаа өглөө өдрөө бүлгүй ичдэг. Тэгэл 30 хоног бол нэг сар удаа. Нийт 90 удаа. Тийм нэг сард нэг 90 удаа бүлгүй идэж үтсэн. Явсан үе таг. За за тэгвэл натлагтай л юм нэ тий. Баримттай. За тэгвэл миний дараачийн асуулт гэвэл оролдож үзээд бүтлгөөцөн туршлага юу вэ? Тэрнээсээ юу сурч авсан бэ? За наа ч бас яахан бодохгүй л бас их шууд хэлчихээр. За бод. Хэцүү юм байна. Ачаахтай амар олон бүтлгөөцсөн болохоор ч ерөөсөө. Миний л хэлтэй. За сайхан гэх юм бол нэг найзтайгаа нийлж бас нэг хоёр юм хийх гэж оролдоод. За. Тэгээ битээр болохоор нэг офсоо түрээслээд тэрэн дээр болохоор нэг тавилга мавлага авиг авцсан. Аа. Тэгээд хүмүүс ажилд авах гээд. Тэгэх юм чи нуул нь бол хоёр юм хийх гэж байгаа бол нөө яах вэ гэсэн юм л л тээ. Жижиг офс түрээслээд бүх зардлаа хасаад тэгээд өөртөө маш их ажиллах хэрэгтэй байсан юм л. Тэгсэн чинь эсрэгээр нэг. Яг эсрэгээр нөө сэтгэл хөдлөлтөө автагтаа тээ. Нөө нэг төсөлжсэн мөнгөхийн хийх юм нэг тавилаадах тэгээд лоусын түрээс тэр нэмээд бүрхэн авъя гэж хөтөлбөлцөн тээ. Тэгээд үүндээ бол хүн хөсөлж яваад ажиллаад автах биш. Харин өөрөө яг тэр өөрөө эхлүүлж байгаа юм дээрээ маш их хүч хөдөлмөрөөр хайж гаргаж ийж угаасаа үрдэнд хүрэх хэрэгтэй байсан юм л. Тэрийг л сайн. За одоо тэгвэл миний асуулт. За яг одоо уншиж байгаа ном ямар ном байв? А уншиж байгаа ном гэвэл Ready Books-с нөө юу уншиж байгаа шүү дээ. Ready Books. Тийм аппликейшн мэт юм. А Дэйл Карнегийн санаа зовлтоос хэрхэн ангиж ирч амар тайван амьдарч эхлэх вэ? Монголоор тийм нэртэ би солонгосоор уншиж байгаа. Солонгосоор явна гэхтээ. Чагийг хөлөрөн гэдэг нэртэ. А тийм үү. Тэгвэл номноос ямар нэгэн тийм үлдсэн ч мөсөл нэг тийм жишээ сонирхолтой. Би тэрийг уншаад талдаач ороогүй явж байгаа л та. Гэтэ миний уншсан хэсэг хүртэлхээр нөгөө хүн санаа зовхороо бүрийг ачдсан байна л та. Ими ерөөсө боттоор харч чаддггүй. Тэгээд ингээд жижиг зүйлээч бүр ингээм амар томрол боддог. Тэгээд тэр байдлаасаа гарахын тулд эхлээд бичих хэрэгтэй санаа зовлтоо. Тэгээд бичгтээ болохоор одоо миний санаа зовж байгаа зүйлээс гарах хамгийн муу үр дагавар юу вэ гэдгийг бичэн зөөе. За. Тэгээд энэ муу үр дагаврыг сайжруулахын тулд би юу хийж болох вэ гэдгийг бас бичнэ. Зөвхөн. Тэгээд тэр нь болохоор юу н асуудлаа ингээд
өөрөөсөө гаргаж тавиад хажуугаас нь харах юм бол илүү бодтой байх юм шигтэй хөрсөн дээр болгож байгаа. Тэгээд хүний ер нь санаа зовлтыг 90% нь биелэхгүй гэсэн. Аа. Би хаасан зүйлээ. Цаанч хэрэгтэй л. За тэгвэл одоо миний сүүлийн асуулт заяа. Аа. Намайг хамгийн стресст үлддэг зүйл юу вэ? Заа наа чи зөндөө тоо ер нь. Тийм бодлын юмас бол стресст үлддэг гэж үү? Тийм шүү дээ. Баян стресстэй явчихдаг шүү дээ ерөөс. Баян гэн л хөмсгөө буулгачихаар асуудал үүсэх гэх. Баг хөмсгөл. Жишээ нь юу вэ? Хамгийн тэгвэл хамгийн хамгийн гэвэл тэр болохоор би нөө өөрөө юмд амжихгүй болоод ирчихээр амар их стресстэй гэх цаанасаа. Нэг бол одоо хүнтэй цаг тохирсон бол тэр нөө уулзах цагаас хоцроод очиж штт тэ. Тэгэх юм бол ингээд уурлаад стресстэй өөр ингээд дэлхийн нэгэнд бүрөх гээд аль эсвэл ингээд өөр нэг ажил хийж чадна гэж авчаад тэр ажил нь амжихгүй одоо чинь маргааш болох хэвээр байтал тэ. Өнөөдөр орой 10 11 болсон багт бэлэн болоогүй юм бол тэгэл шүнжин чамаагүй унтахгүй тэгэл суугаад стресстэй л уурлаад цаг яхан давчтаад ирэхээр ерөөсөө. За за. Стресстэй болчихгоо. За тийм энэ да. За, миний сүүлийн асуулт. За, миний хамгийн сүүлийн асуулт бол шинээр туршиж үцхийг хүсч буй зүйл юу вэ? Шинээр туршиж үцх юм. Нөгөө нэг crash landing on you үцэн үү? Үцэн. Тэрэн дээр нэг шүхрээр буудаа штэ тий. Тий, тэр нөгөө нэг дууг нь бас шүтүүгээр үцхэхэр байг нөгөө тэгж эхэлтээ гэхдээ гарав. Тэгээ би тэрнийг үтснээс ашиг шүхрээр бууж үзмээр санагдсан. Сураад уу? Тэгтээ нөгөө хажуудаа бас тийм нөгөө хүнтэй асанд бууж олд юм лээ. Эмэгчтэй хүнтэй. Яарамг явуулнаас. А тийм үү? Тийм болохоор 100 ер нь боломж алдвал үзнэ. Яарамг энэ тийш юм шүү, тэ. Тэр тэгвэл бас наан сурал. Эсвэл нөгөө бүр яг уулнаас биш, яг онгоцноос өсрүүл. Тэр талаар бодож үзсэн. Тэр юу вэ? Яг бас уулнаас л яа. Хүнтэй онгоцоор өсөж бас болно шүү. Зөвхөн уулнаас л болно. Уулн дээр юм. За тэгээд сая битээр болохоор энэ 365 асуултаас ерөөсө 5-5-ыг л сонгоод ярьсан байгаа. Ердөө 10-хан. Тий, ердөө 10-хан. Тэгээд цаана дахиад иймэрхүү байдлаар яг өөрийгөө таньж мэдхэд туслах 355 асуулт цаана үлдсэн байгаа. Тэгээд энэ асуултуудтай 4 жилийн турш хариулаад явна гэсэн үг тий. Тэгэхээр саний яг асуусан асуултууд жил болгон хариултууд нь яаж өөрчлөгдөд явах вэ гэдэг нь маш сонирхолтой байгаа. Тийм учраас та нарыг энийг өөрийнхөө заавалчгүй одоо амьдралыг тэмдэглэж үлдэх сайн найзаа болгоосай гэж хүсэж байна. Миний тэр үдсэн уйдахтай кинонууд ло солигдоод явах хэцүү болох. Зарим асуулт нь солигдсон, зарим асуултахгүй ч гэж мэдгүй тий. Тийм. Миний зарчим бол солигдохгүй хаа. Худлаа ярих уу гэж юу? Худлаа ярих, уус худлаа ярих уу гэж. За, харчлаа тий. Тий, уус 4 жилийн дараа ч хэцүү уусаа худлаа ярих уу яриа л. Худлаа яриад л. За, за, тийм ээ. За, тэгээд тав хүн энэ хүн номыг худлааж авахыг хүсвэл энэ хүү доор гарч байгаа. Утасны дугаарлаа залгаад өнгөгүй хөргүүлж авч болох юм шүү. За мөн интернет болон бусад номын дэлгүүрүүдээр борлуулагдж байгаа гэдгийг хэлгээ таатай байна. За ингээд энэхүү дугаар маань та бүхэнд эхдөөд 242-аас хүрлээ. Дараагийн дугаараар бүгдээрээ дахин уулзлаа. Баяртай. Баяртай.